За баштавч руу одоо төргийн сайт бүгд анхууд орж ирж байна тийм ээ. За энэ санал хүсэлтүүдийг хэрж байна. Тэгэхээр мэдээж энэ тал дээр бол төлөвлөгөөний дагуу явах бах сууж байна. Энэ иргэдийнхээ асуудлыг яах юм бэ? Дотоод асуудлыг алдчихгүй тулд яах юм бэ? 184 иргэнийг одоо татчих авах ийм бүртгэл гарсан байгаа. Үүний дагуу одоо татчих авах хуваарийг өнгөн дотроос эргээд шатар сайд та нар хоорондоо зөвлөдөд нэг уулзалтдах. Тэгэхээр ямар ч үсэн энэ тал дээр бол анхаарал хандуулж одоо судалгаанууд бол хийгдэл явж байгаа. Манай улсын өргөвчин чадлаа одоо нийтдээ бид нар бол хүсвүүдэд 200 гаруй хүн авах боломж байгаа. Өнөөдрийн байдлаар бол 31 хүн хүсвүүдэд имчилэгдэж байна. Танилцаад тань хэлтгэе гэж бодчих. За. За имчилсэн. Одоо тэргийн сайд одоо